За сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудтай энэ оройн мэндийг хүргэе. За ингээд өөрийн санаа бодлыг хэлье гэж бодож байна. За маш их алдаа дутагдал гарч байна. Ялангуяа эрүүл мэндийн салбарын зүгээс одоо энэ хөл хориотой холбоотойгоор маш их алдаа дутагдал байна. Яагаад өмнө нь 2 сар хатуу хөл хорой тогтоогоод 11 сар 12 сард битүү хөл хорой байсан штэ. Тэгсэн мөртрөө энэ коронавирус хомигдсангүй. Яагаад гэвэл энэ хөл хоройг маш муу тогтоосон. Хүмүүс гадуур явж исэн. Тэр QR код гэдэг чинь хулих байсан. Хүмүүс дуртай газараа очиж дуртай хүнтэйгээ уулзаж явж болж исэн. Тэрийг хоригдсон ямар ч шийдвэр байгаагүй. Тийм журмаа гаргаагүй. Зүгээр л хамаг бизнесийг хаасан. Ерөөсөө эн чинь бизнесийн хорой болсон. Тийм учраас энэ коронавирус чинь хомигдохгүй байгаамаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт хүмүүсийг маш их айлгсан. Яаж айлгсан гэхээр ерөөсөө л халуурсан хүн альсгүй с сэжигтэй хүмүүсийг барьж аваад хорцсон. Эмнэлэгт аваачаад нөгөө хөсөөттэй аваачаад тэгээ баахан одоо ханиад нос сурсан коронавирусын халдваргүй ийм олон хүмүүсийг холиод тэгээ тэнд аваачаад 14 хоног, 20 хоног, 21 хоног бүтэн сараар аваачаад хорцсон. Тэгэхээр хэн очих юм бэ? Өнөөдөр хүн халуураад өөрийгөө магадгүй коронавирус тусчиж гэж бодож исэн ч гэсэн за нөгөө хөсөөтд нь хилчих юм бол аваачаад хорчноо. Бүр одоо өөрийн гэр бүл үр хүүхдийн хамаатан садантаа аваачаад нөгөө хөсөөтдөө хийчихнэ. Тийм учраас хүмүүс айгаад байна шүү дээ. Тийм учраас хүмүүс чинь би халуурч байна. Надад коронавирусын шинж тэмдэг илэрчиж гэж хэлэхээс айж штт. Яагаад тэгэхээр тэр чинь аваачаад бараг шорон шиг юмд хийж штт. Тэгэхээр яаж хүмүүс тэнд очих юм бэ? Харин эсэргээр хөл хоройгоо үнэхээр хатуу хөл хоройгоо зөв тогтоогоод үнэхээр хөл хоройг бүр хумаад нэг мөсөн цөөн одоо хоногоор 10 хоногоор ч юм уу тэр аль 12 сард аль 11 сард хөл хоройгоо зөв хийгээд ард иргэддээ зөв итгүүлээд за та нар халуурч болно ямар нэгэн байж болно гэрт чинь тусгаарлана. Ингэж хэлсэн бол хүмүүс одоо халуурснаа янз бүрийн одоо шинж тэмдгүүдээ хэлнэ штт. Тэгэхгүй бол барьж аваач шорон шиг юмд хийхэд бүр гэр бүлээр нь аваач хийгээд үнэн ч хотлаач бай сэжигтэл гэвэл аваач хийгээд ийм нөхцөл байдалд ард иргэд чинь та нарт итгэхгүй байна. Эрүүл мэндийн салбар тэр хөсөөтөд чинь итгэхгүй байна. Тэд нар чинь маш буруу юм хийгээд байна. Тийм учраас ийм алдаануудыг эрүүл мэндийн салбар засах хэрэгтэй байна. Тэр тусгаарлалтыг гэрт нь хий. Гадаадаас ирж байгаа хүмүүсээ гэрт нь аваачиж бас тусгаарлаа. Сэжигтэй байгаа хүмүүсээ гэрт нь тусгаарлаа. Эмнэлэгт аваачид тусгаарладаг ийм одоо үйлчилгээ, ийм одоо эмнэлгийн зүйл дэлхийн ямар ч улс оронд байхгүй. Дэлхийн улс оронд яаж байгаа гэхээр үнэхээр одоо хүндрээд үнэхээр өндөр настай хам өвчтөй ийм хүмүүс байгаад хүндрээд амь нас эрүүл мэндэд нь аюул учрах юм бол тэр ICU буюу нөгөө сэргээх нөгөө intensive station тэр нөгөө эмчилгээнийхээ тэр гол хэсэг дээр эмнэлэг дээр аваачиж байгаа шүү дээ. Түүнээс биш одоо тэр хүн одоо ковидтэй байна уу халуурч байна хамаа авах гэртээ бай. Тэгэл болоод ийм уувал ийм л байгаа шүү дээ. Манайх шиг барьж аваачаад хөсөөт шиг юмдаа хориод
бүгдийг хамаатан садан гэр бүлээр нь ингээ хориод аваачаад баллаад бүтэн сараар юм ийм болгож байгаа дэлхийн нэг ч улс орн байхгүй шүү. Хөл хориогоо хийсэн ч манайх буруу хийгээд байна. Тэ? Аваачаад эмчлэх гээд коронавирусыг илрүүлэхдээ эмчлэхдээ ч буруу хийгээд байна. Ийм учраас энэ коронавирус чинь хумигдахгүй байна. За энийг одоо оюун эрдэнэ ерөнхий сайдаа анхааралтай аваач. Эрүүл мэндийн сайд улсын комисс анхааралтай аваач. Хоёрдугаарт гадаадд байгаа иргэдээ яаралтай авчираач. Авчирсан иргэдээ гэрт нь хорионд хийгээч. Одоо 14 хоногийн хөл хорой гэдэг юм да. Гэрт нь хөөе. Буудалд биш ээ. Тэгэх юм бол тэднийг дорн авчраад буулгах чинь. Одоо та нар баахан хүмүүсийг ингээ авчраад сэжиггүй энэ хүмүүсийг чинь аваач хийгээд байгаа болохоор нөгөө тусгаарлах байрны хүрэлцээгүй болчоод гадаадд байгаа иргэдээ авч чадахгүй байна. Тэр тусгаарлах байр гэдэг юмаа болио. Тэрийг гэртээ. За юу. Гэр оронд нь хийлэг. За тэгээд үнэхээр болохгүй тусцсан тийм хүмүүс байх юм бол бүр аваачиж тэр өсөд гэдэг газараа нэгээр нь яг батлагдсан тохиолдолд хүндэрсэн тохиолдолд эмчилнэ. Энийг би эмч хүний хувьд хэлж гин шүү. Ийм буруу алдаануудаа зас. За дээр нэмээд одоо нөхөн олгор өгөө. Энэ олон одоо жил гинүү бараг бүтэн жил 20-нд байлаа хүмүүс. Бизнес нь явсангүй. Оюун эрдэнэ ерөнхий сайдаа. Та энүүгээр тэрүүгээр хэсэж тэр энд тэнд хүмүүстэй уулзаж өглөө үүр мүрээр ингэж явах ямар ч хэрэггүй. Та тэрний орны нөхөн олгороо ард иргэдээ өгөхөө бод. За. Хоёрдугаарт одоо над руу маш олон зочид буудалтай хүмүүс ярьж байна. Караоке баартай хүмүүс ярьж байна. Биеийн тамирын заалтаа, фитнесийн заалтаа хүмүүс ярьж байна. Гэхдээ бүтэн жил хорчлоо бид нарыг. Юу ч хийлгэсэнгүү. Энэ хүмүүс чинь одоо нөхөн олгоор авъя. Үйл хөдлөлийн татвар энийг болиулж өгөөч. За тэгээ цахилгаан дулаан одоо өөр юу гэдгийг энэ болгоноос нь бас одоо болиулж өгөөч. Дээр нэмээд бас нөхөн олгоор өгөөч гэж. Хүний одоо тэр хөрөнгө мөнгөөр бүтсэн тэр бүх юмнуудыг бүгдийг бүтэн жил ингэж хорж хайчаад ингээд одоо ямар ч нөхөн олгоор өгөхгүй байж болохгүй шүү дээ. За энэ урлагийнхан байна. Спортынхан байна. Бүгдээрээ баларлаа шүү дээ. Одоо энэ цагаан сар байхгүй, шинэ жил байхгүй. Ингэж байж болохгүй. Энэ хүмүүсийн амжиргаа, орлого, бизнес бүх юм дампуурлаа. Өр ширэндээ баригдлаа. Энэ нөхцөл байдалд ард иргэдээ нөхөн олгоор, бизнесийн алдагдлыг нөхөн олгоор өгөх хэрэгтэй шүү. Ийм зүйлийг хий ерөнхий сайдаа. Энэ тэрүүгээр бити бултганаж гүүгээд бай. За юу. Тэгээ энэ алдаа дутагдлуудыг чинь би хэллээ шүү. Энийгээ засаараа. Ингэхгүй юм болвол энэ ковид чинь хунигдахгүй л ингээд ард иргэдээ зовоогоод дахиад цагаан сарчгүй ингээд болдгоороо болоод явлаа шүү. Тий. Анхааралтай аваарай. Шеэр хийгээрэй найз нараа. Нөгөө фоллоу гэдэг юм а хийгээрэй бас.